маш чухал хууль орж ирж байна. Ер нь Монголын ард түмэн сэргийлж болох энэ өвчнөөр бол нас баралтын 77% нь хасгаж сэргийлж болох тийм боломж байгаа шүү дээ. Энэ бол асар том боломж. Эрүүл мэндийн салбарын 50,000 гаруй ажилчдын 1.9% нь л одоо энэ нийгмийн эрүүл мэндийн салбарт байгаа. Дэндүү харамсалтай энэ бол бидний одоо арчаагүй байдлын илэрхийлэлтэй. Тэгээ эрүүл мэндийн тухай хуулийн 13.1 ерөөсөө биелээг хэрэгжүүлдэг, хэрэгжээг. Эрүүл мэндийн яамны сайдын 2012 оны 250, 14 оны 415, 20 оны А-дроо 38 дугаар тушаалууд нийгмийн эрүүл мэндийн төв байгуулах шийдвэр гарсан боловч огт хэрэгжээг. Энд дээр огт мөнгө тавьдаг. Гэндэч бай, гондоч бай. Энэ асуудлыг саран гэрэл гүшүүн сайд байхдаа маш их хөөцөлдөж бас бэлтгэл ажлуудыг хангаж яасан. Өнөөдөр ингээд шин зэрэг сайд бас оруулж ирж байгаа явдал бол үнэхээр чухал хөл. Үнэхээр одоо энэ бас цаг үеийн олсон байна. Тэгээ би асуух гэж байгаа зүйл бол нэгдүгээр асуулт хуулийн төслийн 3-1-21. За та нар яг төслүүдэд хараарай. 4-1-7, 5-3-5, 9-1-5, 11-р зүйл, 11-1-2, 11-1-3. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд олон нийтийн оролцоо, сайн дурын ажилтны хүчлэх, олон нийтийн түншлэл, хамтын ажиллагаа, олон нийтийн хяналт тавих, олон нийтийн оролцуулах, хамтын шийдвэр гаргах гэсэн, олон нийтийн хяналт бий болгох гэсэн 8 нэр төрөл индэж байна. Олон нийтийн гэдэг энэ зохицуултыг зүгээр тунхаг маягтай болгочихжээ. Энэ яг хэрэгжүүлэх механизм энд ерөөсөө байхгүй байгаад байна. Энэ талаар нэг надад дэлгэрүүлж ярьж өгөөч. Ямар механизм байгаа вэ? Хоёрдугаар зүйл нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд Монголын уламжлалт анагаа ухааны ихээхэн чухал. Ер нь бол одоо явдал мөрөө зогсох гэдэг л одоо гол юм шүүд. Эд шууш явдал суудл гэж ярьдаг. Энэ анагаа уламжлалт анагаа ухааны заалтууд энд маш бага орсон байна. Яагаад? Энэ механизмдэр яагаад оруулж болохгүй хажиглчваа? Хоёр асуулт асуулаа. Би дуугүй. За би дараад нь энэ дээр би тодруулж хэлэх юм бол Монголын хуулийн төслийн 2-р бүлэгт халдварт уран болон халдварт бус өвчний хяналт орчин хөдөлмөр гэж байж байгаа. 3-р хуудсыг ярьж байгаа шүү. Энэ дээр Монголын анагаа ухааны уламжлалт анагаа ухааныг яагаад оруулаагүй юм бэ? Хайцсан байна. За хуудс 4. Энэ бүлэгт нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх байгууллагыг дараах байдлаар тодорхойлов гэж байна. Нийгмийн эрүүл мэндийн асуудал хариуцсан төв байгуулах, аймаг дүүргийн нийгмийн эрүүл мэндийн төв гэдэг ингээд байгуулга дотор уламжлалт анагаа ухааны ямар ч үнэр алга. Яагаад энийг оруулсангүй энэ дээр орчхолоо гэж би их голлоо л доо. Азар энэ хууц 14-т хуулийн 4-р зүйлийн үйл ажиллагааны баримтлах зарт арчим дотор 4-1-5 дээр үндэсний онцлог уламжлалт суурилсан гэдэг дасгал тавиад олон улсын гээ явчихж байгаа юм аа. Энэ үндэсний уламжлалт анагаа ухаан чинь яг энэ одоо нийгмийн эрүүл мэндийн үндэсний сэргийлэх гэдэг асуудал шүү дээ. Бид сэтгэлгээндээ өөрчлөх хэрэгтэй. Сэтгэлгээгээ онцлогийг нь өөрчлөх хэрэгтэй. Сайн өвчин За баяр бол 85. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээний төрлийг нийтдээ 8 төрлийн төрөлд бол хуваасан байгаа. Гэхдээ энэ 8 төрлийн тусламж үйлчилгээг үзүүлэхийн тулд бид энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх зарчмыг бол баримтлаж ажиллана. Уламжлалт ухаан, уламжлалт зан үйлийн асуудлыг бид 4-1-5-р заалтанд үндэсний онцлог уламжлалт суурилсан, тэгээ олон улсын жишг хөгжлийн хандлагад нийцсэн байх гэдгээр бол томьёолж өгсөн байгаа.
механизм санкц юм асуугаад байна. За За олон нийтийн оролцооны асуудал дээр бол эрүүл мэндийн асуудал хариуцсан төрийн захиргааны төв байгууллагын эрүүл мэндийн асуудал хэрэгжилсэн засгийн газрын гишүүн энэ олон нийтийн оролцоог хангах сайн дурын ажилтныг урамшуулах журмыг батлана гэд зааж гисэн байгаа. Одоо бас манай энэ эрүүл мэндийн тогтолцоонд энэ төрийн болон төрийн бус байгууллага олон нийтийн оролцоотой хэрэгждэг арга хэмжээ байдаг. Тухайлбал энэ Галба сангийн дэмжлэгтэй хэрэгждэг тогсвэргийн төсөл дээр бид бас энэ зорилттой бүлгийн хүн амд яг одоо энэ төрийн байгууллагаас хүрч чадахгүй үйлчилгээг энэ хоёр төрийн бус байгууллагуудаар дамжуулж хүргэдэг энэ механизмыг бол бас энэ хуулийн энэ журманд бол тусгаж өгөө хэрэгжүүлэх бол бүрэн боломжтой байгаа. За Дооч Анцгийн Саран гэрлэх шүү нэмж хариулъя. Манай гүшүүд их чухал асуудлыг хөндөд baina. Энэ төгч хөл гэдэг төрөө хэлсэн байгаа хэд хэд асуудлыг шийдэж байгаа. Монгол Улсын хүн амын эрүүл мэндийн байдлын талаарх үндэсний дата баастай болох юм. Энэ дата бааз дээр суурилсан өвчний хяналт сэргийлэлт тандал судалгааны ажил хийгдэнэ. Тэгээ энэ судалгаа чиглэлийн ажил зогцсон үйл ажиллагаа явуулна гэсэн үг. За хамгийн гол нь тухайлбал манай бием цаг цайд ингэ асууж байна. За залуучууд бол мэдээч хэрэг өвтөх нь бага байдаг. Эрүүл мэндийн наадхлын шимтгэлээ төлнө. А тэгээд юуныхаа хэрэглээгүй бол өшөө эрүүл сарвал амьдралын хэв маягийг өөрөө өөртөө хэрүүлээд хийгээд явж байгаа залуучуудад тухайлбал фитнесийн мөнгийг даах уу, тийм ээ? Бүжгийн дугуйланд явбал яах юм бэ? Гэх мэтлэнгийн асуултууд асууж байгаа. Ерөнхийдөө манай эрүүл мэндийн бол нийгмийн наадхлын тогтолцоо бүхэлдээ бол бас эрүүл сарны нэгдэл дээр гэдгийг та бүхэн маань мэднэ. Тийм учраас бол бас энийг яг ингэж хуваах юм бол эрүүл мэндийн даатгалын сан өөр өөрчлөлт орох бас тийм аюул бий. Тийм учраас бол цаашдаа энэ сангуудаа тэр дундаа хувийн даатгалын тогтолцоороо шилжүүлж яж энэ асуудлыг бас юм шийдвэрлэх боломж нь бий. А тэгвэл бид энэ асуудлыг энэ хуулийн зохицуул дээр огт орхидулсан асуудал байхгүй. Ер нь нийгмийн эрүүл мэндийн асуудал гэдэг бол Монгол улсын 3.4 сая хүн ам бүгд эрдэнтэнд хамааралтай учраас бид энэ дээр иргэний оролцоо, төрийн болон төрийн бус байгууллагын оролцоо, хэвлэл мэдээллийн оролцоо гэдэг олон оролцооны асуудлыг анх удаа хуулинд суулгаж өгснөөр барахгүй энэ оролцоог урамшуулдаг байх ийм одоо тогтолцоолж өгсөн байгаа. Харин саний та бүхний асуугаад байгаа тэр наривчлсан өвдөөгүй тэгээд өөрөө өөрийгөө хэвэл байх ийм хэв маягт бусдаа үлгэж жишээ болж авч явж байгаа хүмүүсээ яаж урамшуулах юм бэ гэдгийг энэ залтуудад хуулийг дагсан журмаар шийдвэрлэгдээд явах юм аа. Та нар маань ингэж ойлгож байна. Баярлалаа. За сайн уу Ганбатар гүшүүн тодруулж байна. За олон нийтийн оролцоог хангана гэдэг тунхагийн чанартай зөүлүүдийг хуулиндаа болж өгвөл их тийм тодорхой оруулахгүй бол тэгэл олон нийтээс яг яаж тодорхойлох юм? Хэнийг тодорхойлох юм? Шалгуураар гаргаж ирэх юм. Тэгээ хилцээрийн маягаар явах юм уу? Гэрээний маягаар явах гэдгүүд тодорхой биш байна гэдэг тунхаг болчиход байгаа шүү. Энийг дараагийн хэлцүүлгээр тодорхой болгож өгнө гэж би найдаж байна. Хоёрдугаар зүйл гэвэл уламжлалт анхаа ухааны энэ төлөөллийн байгууллагуудаа би энэ үрдсэлсэн энэ бэлтгэлийг ингээ харсан чинь тэднүүстэй та нар оролцуулсан ямар сандын авсан зүйл энэ дээр байхгүй байна. Авсан бол надад одоо энд хилээч. Гуравдугаар зүйл. Гэрн сэтгэлгээгээ өөрчлөмөр байна. Олон өвчин илрүүлэл, олон өвчин эмчлэл хагалгаа хийгээл байвал анагаах ухааны салбарыг сайн гэж үзэхгүй. Олон эм зараалайвал анагаах ухааны салбар сайн байна гэсэн үг биш. Харин өмнөх жилиг бодох юм бол энэ жил энэ өвчлөл 30% хамгийн зөв юм. Эрүүл мэндийн явны эсвэл би Ганбатар гүшүүнтэй бол бидэнтэй бол санал нэг байгаа мэн л гэж ойлгож байна. Бид бол олон жил ингээд өчсөн хойно нэмжлэх гэж эмнэлгийн тосон жүжиглэгэнд асар их одоо хүч хөрөнгө бол зарцуулж байна. Дэлхийн олон улсын жижигхэн хөгжлийн одоо эсрэг бид бол яваад байна.
нийгмийн эрүүл мэндийн анхан шатны тусан жүйлчлэгэндийн эрүүл мэндийн тусан жүйлчлэгэний 50-60% үзүүлдэг, хөргөн санхүүгийн 50-60% үзүүлдэг бол бид дөнгөж нь 20% л үзүүлээд юм. Тийм учраас нийгмийн эрүүл мэндийн тусан жүйлчлэгийн тухай хуульд заашгүй шаардлагатай бол байна. Эрт илрүүлэг энэ нийгмийн эрүүл мэндийн тухай хууль батлагдах юм бол эрт илрүүлэг болвол нэлийн улсын хэмжээгээр нэлийн явагддаг болно. Бид нар одоо хавдрын өвчлөлөөр хамгийн их өндөр байна. Хавдраас одоо шалтгаан насралтай өндөр байна гэж үд Ганбатар шүнэ. Гэтэл хавдрын өвчлөлийн чинь 74% дандаа хожуу онцлогдсон. Өөрөөр хэлбэл 3-р 4-р үед онцлогдоод За зочид танилцуулъя. Хөдөө аж ахуйн их сургуулийн хөдөө аж ахуйн төв номын сангийн хамт олон улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхний ном эрдэм ажилд өндөр амжилт хүсье. За доо Чонзонгийн саран гэрэл гүшүү харуулъя. Тэг манай Ганбатар гүшүүн бол чухал асуудлуудыг хөндөж байгаа. Ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллага Европын чиглэлийн анагаах ухаан, за уламжлал анагаах ухааныг хулж хөгжүүлэх ийм одоо зөвлөмжийг улс орнуудад өгсөн байгаа. Өөрөөр хэлэх юм бол уламжлал анагаах ухааныг дэлхийн эрүүл мэндийн байгууллага хүлэн зөвшөөрөд нэлээд хэд болж байгаа. Тэгээ ийм нөхцөл бол нийгмийн эрүүл мэндийн чиглэлд тэр дундаа өрчлөн сэргийлэх энэ үйл ажиллагаанд бол бид нар уламжлалт анхаа ухааны ашиглах бүрэн боломж үе. Энэ бол Монгол улсын бас бидний өв баялаг үндэсний нөөц гэж хэлж болно. Тэгээ би дараагийн хэлцүүлэг дээр энэ талаар нэлээд тодорхой болгож оруулж ирээ гэдэгтээ санал нээж байна. Ажлын хэсэг хүлээж авч байна. А тэгээ энэ хуулийн төслийн 4-1-ийн 5-д бол уламжлалт анхаа ухаан гэдэг заалтаа оруулсан. Энэ нь бол өрчлөн сэргийлэх болон Бусад одоо нийгмийн эрүүл мэндийн чиглэлийн үйл ажиллагаанд уламжлалт анхаа ухаанаа хамтдаад аваад явна. Тэр дундаа эрүүл мэндийн боловсролын чиглэлд бол нэгэн одоо төлхүү уламжлалт анхаа ухаанаа оролцуулах ийм бодлогоор бид энэ заалтыг. За, Таштандгийн гамбат. За.